Forex дээр хэрхэн арилжаа хийх вэ? Санхүүгийн аль ч зах зээл дээр арилжаа хийхийн тулд брокер буюу зуучлалын компаниар дамжих шаардлагатай болдог. Тэгэхээр та хамгийн түрүүнд брокер дээр арилжааны данс нээх хэрэгтэй. Гэхдээ Forex брокерууд нь 100% интернетээр үйл ажиллагаа явуулдаг тул та зөвхөн өөрийн биеэр ирэх шаардлагагүй. Хүссэн үедээ манай сайт руу орон дансаа нээх боломжтой. Бусад санхүүгийн зах зээл дээр хүнээс хүний хооронд арилжаа хийгддэг тул таны өгсөн захиалгатай таарах захиалга хэн нэгэн өгтөл хүлээнэ гэсэн үг. Харин Forex-ийн зах зээл дээр хүнээс компани хооронд арилжаа хийгддэг тул таны өгсөн захиалгатай таарах захиалга автоматар шууд хийгддэг. Эдгээр компаниудыг liquidity provider буюу хөрвөх чадварыг хангагч гэдэг ба үүнийг мөн дараагийн бичлэг дээр дэлгэрэнгүй тайлбарлацгаая. Манай бичлэгийг сонирхож үзсэн танд баярлалаа. Дэлгэрэнгүй мэдээллийг дараа дараагийн бичлэгнээс.